Удагч та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Одоо та бүхэнд 40 төр олсон үйл явдлын мэдээллээс MBS News сонсолж байгаа хүлээ авч үзнэ. Мэдээллийн хөтөлбөрийн эхэнд өдрийн зурвасыг хургаж байгаа хүлээ авч үзнэ. Сумын айн ирээдлэр малчин тус бүрээс татсан 1 сая төгрөгийг үлдэгчтэй зүйл зарцуулахыг уриалж байна. 888 төслийн хөгжлийн банк судалж байгаа нэрийдлэр өнөөдрийг хүртэл хавдаарсаар төсөлч эзэндээ хүрээгүй хിവэр байна. Наадам төрүүлсэн бүхэд Toyota компани Land 200 маркийн автомашин бэлтгэлнэ. Наадмаар хамгийн их орлоготой байгаа бизнесээр дээлнө өдлчд автомашин угаалга, амьд тон, цуг, далба зэрэг бизнес шалгарч байна. Улсын хурлын гишүүд санал ширээ гуйсан ч цангийн сайд мөнгө хэмнэж байгаа учраас нэг зоосч хэлэлцэхгүй болж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээ авна уу. Хаврын чуулган завсарласан хідээч төсвийн байнгын хороо өнөөдөр төр захиргааны байгууллагын урсгал зардал болоод хөрөнгө оруулалтын асуудлаар хурлдлаа. Гишүүн дор бүрнээ зовлон ярьж байна. Бүсээ чангалж мөнгө хэмнэх даалгавар өгсөн тул төсвийн мөнгөөр эвдэрсэн санал ширээгээ засчих чадахгүй болтлоо. Дараахан загнаж байгаа зарим нэг гишүүн шүмжиллээ. Хариуд нь сангийн сайд ганц жил төвчгийг сануллаа. Тансаг хэрэглээгээ төвчиж бүсээ чангалах урайлах гарахгүй зүйл гаргасан засгийн газар хөрөнгө мөнгөний асуудал дээр үнэхээр ганц зоос чилээлэхгүй байгаа болтой юм аа. Нэгэнт төрийн байгууллагын үйл ажиллагаа хэвэн явах ёстой тул урсгал зардлыг нь таньчих чадахгүй байгаа тул хөрөнгө оруулалтын зардлыг болж өгвөл тэг дүнтэйгээр суулгах сонирхолтой болчиход байгаа гинэ. Улсын хурлын тамгын газар гэхэд 2015 оны төсвийн хязгаарын саналд урсгал зардлыг 26.1 тэрбум төгрөгөөр суулгаж, харин хөрөнгө оруулалтаа 1.5 тэрбумаар суулгаж оруулсан ч хөрөнгө оруулалтыг нь тэг дүнтэйгээр буцаасан байна. Засгийн газар үнэхээр үсээ чангалт сангийн сайд нь мөнгө нэгсэн ч нэгт субъекттэй харьцахгүй байгаа гэсэн. Гэтэл ам нээвэл уушиг нээж хид хідэн гişүүд хид химнэлтийн зовлонд орчход байгаагаа учирлаж байна. Улсын хурлын гişүүн оюун хорол гэхэд эвдэрхий санал ширээгээ солиулахыг хүсэж байна. Наад зах нь өрөөндөө 4-5 хүнтэй уулзалт хийх гэхэд санал нь хүрэлцэхгүй хаанаас ч юм олж ирсэн. Ирээвэр хураавар санал нь хадаас нь цухаж, зарим нь хулдаас нь халтарч хуулдарсан байгаад санаа нь зовж байгаа болтой юм аа. Ер нь төрийн ордонд их хурлын гişүүний өрөөнд ийм санал байхгүй хөдөө сумдад ч юм хадаас нь гарсан санал харагдахгүй гэдэгт мөрөөдсөн ч алдахгүй гэж байна. Гэтэл химнэн химнэн гэхэд ганц санал төсөвт суулгахгүй болтлоо дараахан загнаж байгаа нь таалагдахгүй байгаа юм байна. Ийм зовлон ярьж суулт нөгөө талаас аудитын газар 25 хүнээр оронтойгоо нэмий гэсэн болтой. Төрийн ордонд зарим албан бус бүлэг нь ганц туслах ажилтны оронтой гуйгаа дийлэхгүй байхад аудитын байгууллага яасан гэж 25 хүнээр нэмэх гээд байгааг нь ч ойлгосонгүй. Сангийн сайд нь хариуд нь одоо байгаа санал ширээг LCD зурагттай ганц жил хараад тисхийг сануллаа. Сүм аймгийн төвд очиход ч тийм одоо байдал нөхцөлтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг төрийн ажил алба гэж юм байхгүй дээ. Тийм учраас ингээд сандал мандлыг нэг нэмээд солиод ингээд өгчөөчэй гэхдээ нэг хэдэн өвдөрхий хүл гарна санжигдсан нэг юм сандал. Тэгэд ингээд хатаас матаас гарцсан байна зарим төр чинь. Эсвэл нөгөө нэг хулдаасан бүрээс нь ингээд урагдаад эн тэмдгүү симэрцэн одоо нэг тийм л сандал мандалтай байгаад байгаа юм л. Тэгээ нэг ингээд нэг шийдэд өгөөч гэхээр мөнгө зардал төсөв байхгүй ээ. Ерөөсөө ийм санал ширээ худалдаж авч чадахгүй байгаа гэдэг нэг ийм яриад байхаа. За тэгээд за тэгвэл дарга ядвал цалингаасаа өөрөө авах хэвээр юм уу? Аваад оруулж ирэх юм уу гэхээр төрийн ордны дүрмээр тийм юм байхгүй ээ. Оруулж болохгүй. Дотор байгаа тавилах хэрэгцээний тухайд гэвэл одоо улсын хурлын гишүүд байгаа тавилах хэрэгсэл нь бол зарим нэг тавилга нь бол дээрх нь бол төр засгийн үйлчлэх газрын давсан дээр явагддаг ийм тавилгауд байгаа. Тэр санал ширээнүүдийн салчсан байгаа хадаас нь гарсан байгаа тавилгауд бол яг төр засгийн үйлчлэх газрын одоо мэдээлэлүүд тавилгауд байдаг. За энийг хуучин бол тэднийхээс нийлүүлдэг байсан. За энэ оны төсвөөр бол бид нэр одоо тавилах хэрэгсэл тавих ийм юмыг уул судалгаа авсан байсан. Гэтэ нөө цаанаас ирж байгаа шаардлагын дор бол их хурлаас өөрөө хата энэ тавилах хэрэгсэл авахгүй гэсэн ийм юмуудыг гаргасан байсан учраас бол энэ тооцоог байгаа. Ер нь бол гишүүдийн сууж байгаа санал ширээ бол үнэхээр хуучирчсан, муучсан ийм байдалтай байгаа гэдэг бол үнэхээр хөдөлшөөрч байгаа. Зүгээр энд одоо байнгын хороонд хэрэв санал гарах юм бол энийг тулхаад явах боломжтой. Нэг жил дивчих болохгүй юу? Одоогийн байгаа компьютера ажиллуулад, одоогийн байгаа LCD телевизээ үзээд, одоогийн байгаа олсруулагчийг ажиллуулад ганцхан жил дивчиж болохгүй юу? Гэдгийг л тийм учраас заавал нэмж яхаа одоо бидний бүгдээрээ харж байгаа байхгүй цаа чинь бүх яамдууд харж байна. Бүх одоо байгууллагууд харж байна. Би одоо сая их хурлын 34-р тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор урсгал зардлыг 20% хямдруулах даалгаврыг өгөөд нэгч субъект хүлээж авахгүй байна.
Ерөн улсын төсөв мөнгөө үнэхээр шударгаар хэмнэж эхэлсэн үү? Эсвэл өнгөрсөн даатгалтаа ямар ч байсан гишүүд хаан хаанаа зовлон ярьцгааж байна. Парламентод арчилсан нам Монгол Ардын нам шударгаас эвслэхэд бүгд л ажлын албатаа олон тооны хүмүүсээр хүрээлүүлэн ажилуулж байхад хэрэндээ хичээж байгаа эмэгтэйчүүдийн бүлэг бидагшдын зөвлөлд ганц туслах ажилтны оронтойг нэмж өгөхийг 2 жил гуйлгаж байгаа гэх мэт гомдлууд олон ирлээ. Ерөн гендерийн тэгшрэхийг хангах чиглэлийн асуудал хариуцсан байнгын хороод бол гадаадын парламентуудад ажилладаг. Манай парламентт бол ийм чиглэлийн үйл ажиллагаа эхэлдэг байнгын хороо нэгч байхгүй. За энэ утгаараа энэ эмэгтэй гишүүдийн бүлэг бас энэ ажлыг талж хийж байгаа гэж хэлэхэд болноо. Энэ ардсан нам, ардын нам шударга эсгээд ажлын албатай одоо тэрэндээ бас цалин хөлс үйл ажиллагааны зардлаа авдаг. Тэгэхээр бас улсын их хурлын хамгийн газар гишүүдийн ер нь ажиллах нөхцлөөр хангана гэж би ойлгодог. Тэгэхээр энэ бийдагчдын зөвлөл эмэгтэйчүүдийн одоо энэ зөвлөл бийдагчдын зөвлөлт 11 хуулийн төсөл дээр одоо бид ажиллаж байгаа. Нэлээд хэдэн зөвлөлөдөө бид бас гаргацсан байгаа, батлуулцсан. Энэ дээр тийм ээ дээр нэмээд иргэний зориг намыгаа бас би хаяхгүй. Ингээд иргэний зориг нам энэ гурав дээр ядаж нэг хүн ажиллах тийм боломж байна. Энэ чи одоо 2 жилийн өмнө бид ярьсан шүү дээ. Листээр орж ирсэн гишүүд тойрог дээр одоо бие төлөөлөгч гэж байхгүй. 8 оронтой ингээд одоо химнэгдэж байна. Энэ 8-асаа ядаж нэг нэгийг иргэний зориг, эмэгтэйчүүдийн одоо бүлэг, бие даагчдын зөвлөл гуравтаа ингээд өгчих боломж байна уу гэж заажо болоод явсан. Одоо 2 жил замынхаа дунд орчлоо. Энэ одоо их хурлын үйл ажиллагаанд бид их л чин сэтгэлээсээ хувь нэмэр оруулаад яваад байгаа гэж бодоод авхаад байгаа. Ийм боломж байна уу? Наад дээр одоо тавих боломжийг хэлээд өгөөчхөө. Энд дээр нэг ийм тайлбартай хариулъя. Намын бүлгүүд дээр ингээд тэгш булсан шүү дээ. Зарим дээр нэг, зарим дээр 100, зарим дээр 300. Энэ гишүүдийн тоотон уялдуулсан юм уу? Гишүүдийн тоотон уялдуулж байгаа бол энэ чинь өөрөөр яригдчих байхгүй. Зүгээр ажлын албаны зардал гэвэл ижилхэн байх хэвээр. А гишүүдийн тоотон уялдуулж байгаа гэвэл тэгш бус хандсан хандлага болно шүү дээ. Мөнгө хэмсэн засгийн газар болж өгвөл эд материал авах зардлыг зөвшөөрөхгүй байгаа тул ийхүү учир начраа хэллээгээд сангийн сайд тийм ч амар авдраа нээхгүй болтой. Мөнгө хэмнэж үлгэр дуурайд үзүүлэн гэдэг тийм ч амар биш тул нэг нь говь нөгөө нь барьцдаг зүйлд чанга хандах хэрэгтэй гэж бодсон байна. Харин энэ метр улс хэдийн мөнгө хэмлэж араар нь тансаглах аль паагчид чихийг нь халууцуулж мэдэх юм эндээ соёма. Өнгөрсөн 2-р сард чалгаруулалтанд дуус үйлдвэрчлэлтийг дэмжих 888 төсөл өнөөдөр их хүртэл идэвхтэй очоогүй хагас жилийн нүрүцсэн. Энэ нь хөгжлийн банк их хэмжээний төслийг судлах нэртэйгээр хав дарц суусантай холбоотойг нь харин 2-7 оны өмнөх жижиг дунд үйлдвэрлэлт хамаарагдах 509 төслийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд шилжүүлснээр төслүүдэд чалгаруулалт явуулж батламж бичиг гардуулж эхэлжээ. Одоогийн байдлаар 100 төсөл батламж бичиг авч арилжааны банкар судлуулах ажилд орсон байна. Чингис бондын өрнгөөр экспортыг дэмжих импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг төсөл хүлээж авснаас 888 төсөл шалгарсан. Төслүүдийг аль 2-р сар шалгуулж ангилж дууссан ч өнөөдрийн хүртэл бондын мөнгө хэдэдтэй очиагүй байна. Уг нь хагас жилийн өмнө хөгжлийн банк төслүүдийг шалгуулж санхүүжилтийг яаршуулна гэж байсан ч даахгүй нохоо болон уран гихчээр их хэмжээний төсөл судлах баг хүчин байхгүйгээс өнөөдөртөө залгсан байна. 888 төслийн 509 нь 2 тэрбум төгрөг доторх жижиг дундад хамаарагдах төсөл байсан. Иймээс эдгээр 599 төслийг 2-7 оны өмнө хөгжлийн банкнаас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд шилжүүлсэн байна. Нөгөөдөөр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээл жилийн 7% хүүтэй. Харин хөгжлийн банкны зээл жилийн 9% хүүтэй юм байна. Иймээс 2% хүүний зөрүүнээс үүдэж ойлголцолд хүрч чадалгүй хагас жилийн нүрүүдсэн ч жилийн хүүг 7%-аар тогтоожээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаар дамжуулж явуулъя гэсэн. Ингээл манай жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаар явуулахын тулд жижиг дунд бизнес эрхлэгчдэд өгдөг зээлийн хүү бол нэг 7% гэж тогтсон байдаг. Тэгэхээр хөгжлийн банкнаас гарч байгаа зээлийн хүү бол 9% байсан. Тэгэхээр энэ 7-2% зүүн 2% хүүний зөрүүг банкудаа ярилцсан, сангийн амтаа ярилцсан энэ процедурын энэ ярианууд явсаар байгаад 2% ямар ч байсан хасаж жижиг дунд бизнес эрхлэгчдэд олгохгүй болсон. А нөгөө нэг шалтгаан нь болохоор хөгжлийн банкнаас шууд явуулах боломж байсан. А хөгжлийн банкын дээр болохоор энэ олон бизнес эрхлэгчдэд шууд банк хөгжлийн банкаар дамжуулж гаргах нь бол бас яг одоо хөгжлийн банкныхаа хуйланд бас жоохон таарахгүй юм байсан учраас тэдний дээр ижилж жоохон удаа. Тэгээд дараа нь манай шилжсэний дараа хүүний зөрүүдээр ингээд хоёр шалтгаанаар жоохон цаг алдсан юм бол байгаа. Ийм
Тиймээс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд ирсэн 2 тэрбум төгрөг хүртэлх төслүүдийг судалж эхэлжээ. Болж өгвөл бүгдд нь онцгой тавих хүсэлтэй байгаагаа жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийнхан хэлсэн. Гэхдээ сангаар судлуулсан төсөл арилжааны банкнд очих ёстой. Барьцаа хөрөнгө дутагдлаа гэрчлэнгээр зээлд хамрагдахгүй байх эрсдэлтэй юм а. Одоогийн байдлаар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас 599 төслийг судлаад хэрэгжих боломжтойд нь батламж бичиг өгч байна. Одоогийн байдлаар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас 100 төслийн эзэн батламж бичгээ гардан авч арилжааны банкнд судлуулахаар материалаа өгсөн байна. Иймээс 599 төсөл багтсан хүмүүс яаралтай жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас ашиж батламж бичгээ авч арилжааны банктаа төсөлөө өгөхийг сануллаа. 888 буюу 2 тэрбумаас доошх 599 төсөл манайд ирсэн байгаа. Эдгээр аж ахуйн нэгжүүд бол одоо аль болох хурдан яаралтай жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сандэлж одоо банкны дэмцэн бичгээ авч банка яаралтай судлуулж мөн одоо энэ төрөөс олгож байгаа энэ бизнес эрхлэгчдийг дэмжиж байгаа энэ хүрээнд одоо ажиллаа төслөө бизнесээ яаралтай хэрэгжүүлэх шаардлагатай байна. Энэхүү зээлийн хүн жилийн 7% 5 жилийн хугацаатайгаар олгогдоно. Эхний жил зээлийн төлөлтөөс хөнгөж зөвхөн хүүгийн мөнгийг авах залттай. Үүний дараагаас зээл болон хүүгийн төлбөрийг авах юм а. 599 төслөөс дийлэнх нь хөдөө аж ахуй, мал аж ахуйн чиглэлийн төсөл байгаа хэлсэн. Төслүүд арилжааны банкнаас санхүүжиж хэрэгжээд эхэллээ. Ажлын байр нэмэгдэж импортыг орлого бүтээгдэхүүн гарч эхэллэн ямар ч байсан 6 сар таг чиг байсан 888 төслийнх нь хонглолын үзүүрт гэрлэлслээ. Яаралтай төслөө судлуулад шаардлага хангасан гэвэл санхүүжилт ажлаа эртхий эхлүүлэх үлдэж байна. Эндээс Нарангуу. Улсын хурлын байнгын хороод хаврын чуулганд хийсэн ажлаа араараасаа тайлагнаж байна. 30-40 хуулийн төсөл батлуулж олон чухал асуудлыг хилэлцэн шийдвэрлэж биечлэн очиж ажилласан олон ажилтай юм байна гэсэн дүгнэлт хийхэд хүрчэнэ. Харин дийлэнхтэй эрсдмүүдийн хуралдаж эсвэл асуудлыг хойшлуулж тааруухан ажилласан өдрүүд байгааг альч байнгын хорооны дарганд дурдсангүй. Хаврын чуулганы хугацаанд ганц улсын хурлын чуулганы хуралдаан эрсдмүүдтэй завсралга олонтой байсан юм биш. Байнгын хороодос ч юм уус төржих сэдвүүд олонтой учраас хойшлуулах асуудал ихтэй эрсдмүүдтэйхэн өдрүүд олон бий. Гишүүд нь араас уцтуулан байж ирдэг байнгын хорооны хуралдааныг хин сүүхэдэ дарга нь авч явдаг болчиход байгаа. Ардын намынхаа албан ёсоор хариалагддгүй болохоор ихэнхдээ эрх баригч намуудын гишүүдээс эрсэн бүрддэг юм. Санал хураалт авах үед 5-6хан гишүүн сууж гараа өргөдөгч энэ тохиолдолд 12-оос 9 км эрсийг бүрэн тоолох нь нэг их сонин үзэгдэл биш юм. Уг нь байнгын хорооны альва хуулийн төслийг нэгтэн ба хилцэж чуулганы хуралдаанд оруулах ёстойч боловсруулалт муутайхан оруулсан хуулийн төсөл нь эргээд буцаагдах тохиолдол хаврын чуулганаар олон гарсан. Байнгын хорооны дарга сэтэр зөвхөн жирийн гишүүн байхаас илүү ашигтай байж болох талтай. Тиймдээ ч халаа сэлгээ хийгдэх үед арийнхын хүн наагур цагаар хөөцөлдөж байгаад дарга болдог жамтай. Жишээ нь өнөөдөр хууль зүйн байнгын хороо ажиллаа тайлагнаж байна. Өмнөх дарга төвдөнд орчин сайд болсон тул дараачийн дарагаар улсын хурлын гишүүн Ганбатыг сонгосон. Сонгосон гэхээсээ илүүтэй нилэн зөвтгүүлэн байж бий болсон гэж хэлж олно. Ив хамгүй хил яриатай алиалж хошгонсон дүр үзүүлэн агуулгын утгыг алдагдуулдаг гишүүнгэр түүнийг тодорхойлж болохоор байгаа. Өмнөх дарга төвдөнд орчин хувьд эхний нэг жил хууль зүйн байнгын хорог эзгүй орхиж явсан талтай. Эзгүүд нь өөр гишүүд орлож харин хаврын чуулганы төгсгөл буюу тэмүүжил сайдыг огцруулах гэх мэт асуудал сүгцснээс хойш идэвхтэй удирдах болсон ч хурал даргалагчийн чадвар нь тийм сайн биш гэж нэрлэгддэг. Харин одоо альч байнгын хороо нь ажил тайлагнах үед хийсэн ажил ихтэй болчихж байна. Хурлаас гарч байгаа хуулийн эрсэн чадамжийн асуудлыг бол харьцангуй дээр зарим хуулиуд дээр одоо зөрчилтэй зүйлүүд гарч байгаа өгөөсөхгүй. А энд бол мэдээж хаана нэгэн хуулийн босруулалтын шат байна тийм ээ. Тэгээд босруулалтын шатанд одоо зарим нэг алдаа гаргаж байгаа өгөөсөхгүй. Одоо 2-р зуун гарсаар бол хоёр том хөдөлгөөн өгсөн Монгол улсад бол нэг нь бол одоо арт 21-р зуунд бол одоо тэрний шүүх хэрэг хууль эрх зүйн орчинд гэж манай хуульчид ярьж байгаа. Энтэй бол одоо манай бие бол сандык байна. Ер нь бол хууль зүйн шинжил, шүүхийн шинжил бол одоо маш хэрэгтэй усаагаар шиг болсон зүйл. За энийг бол одоо Монгол улсын ерөнхийлөгч оройлоод улсын их хурл хууль зүйн байнгын ороо засгийн газар за манай Монгол улсад байдаг 30 мянган хуульчид энэ бүгд одоо урам барилгасан болоод ингээ хийх юм аа. Энэ намар одоо дараагийн хаврын чуулган гэхэд бол одоо маш чухал шаардлагатай байгаа хуйлдлах хууль шахуулагчдын тухай хууль, мөн бас одоо нэлийн процессын хууль, гэмтрийн тухай хууль гэх мэт хуйлууд бол батлагдана гэсэн юм бодтой байгаа. Ингээ хууль зүйн байнгын ороо бол
хууль зүйн барууны гишүүд, хууль зүйн барууны ажлын албал маш идэвхтэй ажиллах болно гэдгийг та бүхэн дуулгая. Өчигдөр байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын хорооны дарга Баярсайхан тайлангаа тавихтаа ерөнхийдөө урт нэртэй хуулийн эсрэг бодолтой байгаа гэж хэлсэн. Гэтэл өнгөрсөн хугацаанд байгаль орчинд ээлтэй байх ёстой эрхэм гишүүн бодлогын эсрэг ажил санаа нэгдэн ясныгаа ийхүү хариулсан. Би байнгын хорооны даргын үүд, байгаль хамгаалдаг байнгын хорооны даргын үүд байр сууриа тодорхой илэрхийлсэн байгаа. За энэ санаачлагчийн хувьд би энэ журмын тухай нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль би дэмжихгүй. А урт нэртэй хуулийг бид цаашид үргэлжлүүлээд явах ёстой. За Монголын төр эдийн засгийг сайжруулах гэх одоо байр суурьнаас хандаж ашиглахын хуулийг одоо лицензийг оргилсан байсан. Лиценз одоо сая энэ хуулиараа тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол хангалттай. Ерөнхийдөө ногоон бүсд байгаа уулуурхан баялгаа бид ирээдүйн хойч үедээ хадгалаад үлдэх нь зөв зүйтэй гэсэн ийм байр суурь байнгын орон даргын хувьд хувь гишүүний хувьд та бүхэнд илэрхийлье. Ямар ч хэлсэн байнгын хороот энэ мэт ажиллаа тайлагнаж байна. Гэхдээ хариуцлагын асуудлыг сөхгүйгээр намрын чуулганаар өөрчлөлт хийж чадахгүй. Эрс муутайхан хуралддаг асуудлыг боловсруулалт муутай оруулж ирдэг энэ мэт алдаагаа ажлын тайландаа дурдахгүйгээр олон өргөдөл гомдол шийдэж төсөл баталснаа гайхан ярьцгааж байна. Харин байнгын хороо гэдэг бүтцийн ажлыг илүү их чанаржуулах шаардлага байгааг эдгээр өдрүүдэд хэнийч дурдсангүй эндээс оюума. Сомдын ган арга хэмжээнд таньдаг үсэх нэрээр сонгуулийн зардлаа базааж явах магадлалтай байна гэсэн мэдээлэл цацагдаж эхэлсэн байна. Учир нь нэг сумын ган арга хэмжээнд зориулж нэг малчнаас 1 сая төгрөг татаж байгаа л нийт зардлын хэмжээ 500 саяас 5 тэрбумд хүрч байгаа. Гэтэл яригдээс татаж байгаа хэмжээний хөрөнгө мөнгийг морь бүхийн байшингаас хөшөө сувруу босгох гэсэн өнгөнгөлөн далдлалд хийж хоримтлуулж байгаа зарим малчид эсрэг үсэж эхэлсэн байна. Тиймээс малчдаас татаж байгаа хөрөнгө мөнгөөрөө суман дүлдэлттэй бүтээн байгуулалт хийхийг сануулж байгаа. Энэ жил монголчууд хизээ хизээнийхээсээ илүү зардал өндөртөө наадамлах гэж байна. Гэхдээ өндөр зардал гаргаж байгаа наадам нь сумдын ой тохиож байгаатай холбоотой. 21 аймгийн 125 сум ойгоо тэмдэглэх гэж байна. Нэг сумын ойн баяр наадмын зардал зориулж малчид иргэдээс татаж байгаа мөнгө 500 саяас 5 тэрбумд хүрч байгаа гинэ. Гэтэл 500 сая эсвэл 5 тэрбум гэдэг бага мөнгө биш. Тиймээс энэ мөнгөний дийлэнхийг мянгад малчдаас гаргаж байгаа гэх мэдээлэл бий. 1000-аас дээш малтаа нэг малчин 1 сая төгрөг сумынхаа ойд хандивлах ёстой гэж байгаа. Дээр нэмээд сумын бусад иргэд төгссөн сургууль, анги, ажил албаныхаа хүрээнд тодорхой хэмжээний татвар өгч байгаа. Зарим нэг малчтын хувьд сумдын ой тохиох гэж байгаатай холбоотой өрн дунд толгоогоо өвтгөж байгаа болтой. Мөнгөө нэхэд суулгахаа байлаа гэсэн яриач гадуур тархаж эхэлсэн. Гэтэл ийм их хэмжээний мөнгө хураасан сумын ой баярын дараа сумд хэрэгтэй бүтээн байгуулалт эсвэл олон нийтийн хамарсан амьдрал тусдаа бүтээн байгуулалт гэхэр зүйл үлдэхгүй тодорхой байгаа. Учир нь 5 тэрбум төгрөгийг зөвхөн бүх болоод морины бай шагналд зориулна. Ингээд сумын иргэдийг бүгдийг нь хамруулж хураасан 5 тэрбум төгрөг цөөхөн хідэн хүний төрөвчийг түнтэлгээд сум хуучин байрандаа үлдэж таарч байна. Сумдуудын 90 жилийн ой гэж одоо тэмдэглэе дараа бид нар бас нэг эргэж харах цаг болсон. Үр ашиггүй маш олон тэрбум төгрөгийг бид нар одоо цоглуулж нутгийн зөвлөл нэрээр одоо хоригдлуулж түүнд тавьж байгаа хяналт одоо маш багатай. Түүнийг одоо хүртэгч нь маш цөөхөн. Нэг ясандаа одоо морь уралдахад бол айргийн 5 байрыг байлаад өнгөрүүлж байна. Улсын одоо бүх байрлахад бол ихний одоо төрүүлсэн бүхийн л одоо бай шагналаар булаад өнгөрч байна. Тэгэхээр энэ мэтлэн одоо үр ашиггүй сумын ой нэрээр одоо хүмүүсийн сэтгэл санаан дээр хөөрцгөлж одоо тоглолт хийдэг ямар нэгэн зарим нэг бол одоо улс төрийн сонирхлоор одоо энэ ажлуудыг хийж одоо яг сумын ой болоод маргааш нь дууслаа сумд одоо бүтээн байгуулалт үлдэц одоо юуч байхгүйгээр одоо ингээ өнгөрдөг одоо жишээ болвол маш их байдаг юм аа. Тэр энэ тэгшөөг тэмдэглэн өнгөрүүлэхэд бид нар аль аль талдаа одоо бодож санах замун манай оюутан залуучууд энэ дээр илүү их санаачлагтай байж одоо нутаг орон сумда амарч байгаа оюутнууд маань одоо зөв баяр наадмын тэмдэглэн өнгөрүүлэх энэ баяр наадмын утга учирыг маш сайн ойлгох хэрэгтэй байна. Гэтэл улс орны эдийн засаг яаж унаж байгаа тухайн амтаа болгон ярьж байна. Харин баяр наадам болж байгаа болохоор эдийн засаг уналтаа байгаа энтрийг ярихтаа мантаа хідэн зун саяар нь хідэн тэрбумаар нь мөнгө зарлагдан байж баярлах нь бодлогогүй үйлдэл гэлтэй. Мэдээж төрсэн усан газар нутгийнхаа үүсэн байгуулагдсан оршин тогтносон ойн баярыг тэмдэглэн өнгөрүүлэхийг эсэргүүцэх боломжгүй. Гэсэн хэдийч гарт баригдах бүтээн байгуулалтгүй ганц хоёрхан өдрийн баяр наадам зориулж ийм их хэмжээний мөнгө салхинд хийсэх нь шивэмжлүүлжтэй асуудлаа. Өнөөдөр энэ жил 125 сумын ой тохиож байгаа. Нэг сумын нутгийн зөвлөлтөөр дунджаар 500 саяа 5 тэрбум төгрөг хандиваар нутгийн зөвлөлтөд одоо
төрөлсөн төрөлсөн байгаа. Тэгэхээр энэнийг юун зарцуулж байна вэ гэхээр морины бай, бүхийн бай, сумын ой, наадам зохион байгуулах, мөн ойн бидэг дурсгалын эд зүйлсийг урд хөвсөд дахиад зарцуулж байна. Энэ нь бол залуучууд бидний үзэж байгаагаар бол үр дүнгүй үлдэцгүй зүйл байна. Тэгээд нутаг орон өрсөн зүйл байдаггүй, сум нь намын санд үгүй байхад баяр наадам тэмдэглэж асар их мөнгийг өргөө үлдэцгүй зарцуулж байгаад бол бид бүхэн энийг шүүмжилж тодорхой хуваарьлаг гаргаж байгаа. Энэ их мөнгөөрөө сум орондоо үлдэцтэй зүйлийг хийгээч, тэр тундаа намын сан барьж байгуулаач гэдэг тийм уриалгыг одоо гаргаж байгаа. Харин сумын иргэдэд татаж байгаа татвар мөнгөний тухайд хандив төдий зүйл байх ёстой. Гэтэл хэдэн саяар нь мөнгөний хийж малчтыг зовлонд унгаад байгаа нь асуудал болж байна. Гэтэл тэдэнд зориулаад ганц тустай зүйл хийгдэхгүй. Морь бүхий байшигнал сумын хаалга барих гих төдий зүйлд зарцуулагдах юм байна. Ямартай ч сумын ой болохдоо зэрэгцэн малчит мөнгөний эрэлт гарч наадмын зохион байгуулагчдаас илүү толгооны өвчнөд болчиход сууж байна. Ийм л нэг өндөр зардалтай хиндэж хэрэггүй шахуу сумын ой тохиохоор зэхэж байна. Энэ бас сойлма. Энэ жилийн баяр наадмын үндэсний бүхий байралдаанд төрүүлсэн хүчтэн дэлхийн алдар Toyota Corporate Land Cruiser 200 марки автомашинаар байлгар олсон. Энэхүү үйлдэл нь Монголын үндэсний бүхий спортыг дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрч анхаарлаа хандуулж байгааг илрэл хэмээн үзэж байгааг нь. Харин Монгол төмний спортыг дэлхийн нийт ажиглаж байгаа энэ үед найраа нэрстэй жүжиг тоглож үндэснийхээ спортыг халуулахгүй байхыг нийт бүхчүүдтэй уриалж байна. Монгол төмний тусгаар тогтнолын бэлэгдэл үндэснийх баяр наадам хаяанд ирж байна. Энэ өдрүүдэд наадмын торгон дивжэнэ зодоглох бүхчүүд ир бэраа цэгтэлж хүйтлээ удагт хурдан морьдын уяа сойлгож чангарч эрхийн мэрэгэн харваачд цэц мэрэгний айл хэдэнэ үзэд хэлсэн. Монгол төмөн 93 наадам эрт дээр үеэс хойш дээдлж ирсэн боловч орчин цагт бүх морь хоёр нь илүү хөгжиж үүний араас нэр төдий спорт болсон үндэсний сурын харваа явж байна. Манай улсын урдаа барьдаг томоохон бизнесмэнүүд улс төрчид хурдан морь ууж хурдлуулан төрийн цодыг авч байгаа нь энэ спорт угаасаа баччуудын спорт болсон гэж хэлэх хүмүүс цөөнгүй бий. Харин үндэсний бүхийг дагсан их хэмжээний мөнгөний асуудал нутаг нугаа дуурсгах байдал зэрэгс нь хамаарат олны анхаарлын төвд орсон спортоор тодруулж байна. Үндэснийг баяр наадмаар аймгийнх нь бүх морь төрүүлвэл тухайн аймгийн нутгийн зөвлөл бизнесмэнүүд олон өрөө байр хамгийн багадаа ланд 200 марки автомашинаар шагнадаг. Гэвч үндэсний сурын харваад төрүүлсэн дамжтад ямар шагнал өгдөг нь хэнтэд сонин биш. Энэ байдал гадар авсаар эцтэй Монголын уламжилт 93 наадмаас хамгийн сонирхолтой нь бүх удаах байранд хурдан морь, харин хамгийн адагт нь үндэсний сурын хар орж ирнэ гэсэн дүгнэлтэд төрч болох юм. Энэ байдлыг батлах мэт энэ жилийн үндэсний бүхий байралдаанд төрүүлсэн бүхэд дэлхийн нэртэй автомашин үйлдвэрлэгч Toyota Corporation-аас Land 200 марки автомашин бэлгэлэхээр болсон. Яагаад хурдан морь үндэсний сурын харван төрүүлсэн тамирчид уяаштад олгож болохгүй, заавал бүхэд олох болсныг гайх хүмүүс олон байгаа ч энэ нийтдээ монголчуудын 93 наадамда ханд хандлагаас болсон байж болох талтай юм. Ямартай ч энэ жилийн үндэсний бүхэн байрлалтанд төрүүлсэн хүчтэн дэлхийд нэртэй Toyota Corporation Land 200 марки автомашинаар шагнуулахар болж байна. Манай Toyota машин Монголд Оронто явж байна гэж бид нар сайн мэдэж, тэгээд дараа нь Фрайдер хийрмээр байна гэж бодож байсан. Эн ода нодонин жирэс бид нар наадамын тухай чигсэн сайн содраад, манай Toyota брэнд брэндик орам бефжурет ундур нэр дэвши дурый гэбер тохино мучтой тим сайхан боролцо байна гэж бодож ивэн тэтгэ кчэр ажра хар шид белэсэн юма. Наадмын байнд ирж байгаа энэхүү хурдан хүлэг Монгол мөнгөөр 140 орчим сая төгрөгийн үнэтэй. Энэ жил ихний ээлжинд бүхэн байрлалтын ивэн тэтгэж хамтраа ажиллаж байгааг нь Японы цомо бүхий гихээхэн дээдлдэг бол Монголд үндэсний бүхэн эрт дээр үес уламжлан дээдлж ирсэн бэлгэдлийг бодож ивент идэх болсон хэмээн мэдгэж байна. Энэ жил хийж байгаа ажлынхаа үр дүн гарч байж ирэх жил дахин хамтрах хэсгээ шийднэ хэмээн Toyota Corporation зүүн өмд даад хариуцсан ерхий менежер ярьсан. Ирэфоноос хойш яаж ажиллах вэ гэдгийг бид нар шийдэггүй байна. Эн ондо бид нар анхода ивент тэтгэгчээр ажиллаж байна. Тэр дүгнэр тийг сайн содраад шийдэе гэж бодож байна. Ямартай ч монголчууд бидний хайрлаг хүндэлдэг бүхий байрлалтыг дэлхийн хэмжээнд хүлэн зөвшөөрч анхаарлаа хандуулж ирсний томоохон жишээ болж байна. Харин дэлхийн нийтийн анхаарал хандж байгаа энэ үед нь бүхий найраа гих шудраг бус зүйлээр үндэсний спортоо харлуулахгүй байхыг нийт бүхчүүдээсээ хүсэж байна. Эндээс Эрдэнэ даваа.
Амтай болгон ажиллаа тайлагнаж байгаа нь улсын хурлын эмэгтэй гишүүдийн бүлэгч бас ажиллаа тайлагналаа. Анх удаа парламентод ийм тооны эмэгтэй гишүүд саатам оролцсон сайн тал ихтэй гэж тодотгож байгаа. Эмэгтэй хүний нарийн мэдрэмжээр өрөвцөлтөөр хандах нийгмийн асуудал улс их оронд их байгаа тул энэ чиглэлийн асуудлыг төлхөөс судлаж хэлээ гэсэн тайлан тавьж байна. Парламентод улс төрийн хоёр том бүлэглэл байна. Нэг нь нам дамсан бүлэг үүнд нам харгалцахгүй нэгдэж чадсанараа эмэгтэй гишүүдийг тодотгон оруулж байна. Харин нөгөөх нь эдийн засаг дамсан эрчүүдийн бүлэглэл гэж тэд нэрлэлээ. Эрчүүд мэдээж гэр орны нарийн ширээ асуудалд оролцохгүйгээр зөвхөн өрхийн орлого санаа тавьдаг зангаараа улс төрт хандаж байгаа тул эмэгтэй хүний нарийн мэдрэмж энэ төрд хэрэг болж байна уу гэдгийг эмэгтэй гишүүд харуулах учиртай. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд сургууль цэцэрлэгийн үр дэмжийг шийдвэрлэхийн тулд хүүхэд харах үйлчилгээ, арх тамхины хууль, ажилласан жилийн нөхөн тооцоолох зэрэг хэд хэдэн нийгмийн шинжтэй асуудал дээр анхаарал хандуулж ажилласан. Харин эндээс авууштай хэрэг Эцсийн 90-д онд эдэр насандаа хүчээр тэтгэрт гарсан 30 гаруй мянган эмэгтэйчүүд иргэдэг ажилласан жилийн нөхөн тооцоолох хууль батлуулсан нь магтаал сонссон. Түрээс Ламбард зөвшөөрөл гэх мэт хүнд суртлын хуулиудыг хамгийн сайн судаллаа гэж байгаа гишүүд парламентод төлөөлөн гадуур дотор олон явсан ярьж байна. Тиймээс ингэж нэгдснээр тэд нам дамсан бүлэг гэж өөртөө тодорхойллоо. За дээрэс нь ашигт малтмлын тухай хуулийг би бол онцгойлон хэлмээр байна. За сая манай бүлгийн дарга эрдэнэ шимэг гишүү нам дамсан бүлэг гэж одоо эмэгтэйчүүдийн бүлгээ хэллээ. Улсын хурлд нам дамсан нэг нь одоо бүлэг эмэгтэйчүүдийн бүлэг, нөгөөх нь одоо тийм том бүлэглэл байна. Бизнесмэнүүд ингэж би бол жишээл болж хараад байгаа. Эрдэнэчим гүшүүний сайн хэлж байгаа сүдэд эрх ашиг, мөнгө төгрөг, халаас нэгтэй болсон энэ олон жил одоо хамтарч суучаад эрх ашиг нэгдсэн том эрчүүдийн бүлэглэл бол энд байх шиг байна. Хөрөнгө мөнгөний ийм бүлэглэл. За нөгөөх нь бол бас алийн асуудлыг нааштайгаар шийдэх юмсан гэсэн юм. Эмэгтэйчүүдийн нам дамсан юм эрг бүлэглэл байна гэж ингэж ойлгож байна. За манай эмэгтэйчүүдийн бүлэг бол асуудлыг эргээр шийдвүүлэхин төлөө энэ нам дамсан бүлэг илүү одоо идэвхтэй ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. Ашигт малтмлын тухай хувь сая батлагдсан. За гэхдээ одоо гол нийгэмд маргаан дагуулдаг гол заалтууд болох ард түмний өнөө өмчлөх хэрэгээ баталгаажуулахтай холбоотой 54 55 буюу улсын болон хувийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордуудын төрийн эзэмшлийн хувь хэмжээ ямар байх вэ гэдэг асуудлыг шийдэгдэг оргисны таавах мэдж байгаа. Ямар ч гэсэн ганц хоёр биш эсүүлээ байгаа эмэгтэй гишүүд хань ханьдаа эрхийг хийж бүтээн гэсэн уриатай ажиллаж байгаа. Гэхдээ юмыг яаж мэдхүү энэ хүчээр ирэх сонгуулиар ахиулж мэтгэлээ. Эмэгтэй гишүүдээс уянг баян сэлгэнаар жагсагч тэмцэгчийн дүрээр харагддаг бол оюун хорл гишүүн шир заасан улс төрч эмэгтэй дүрийг харуулдаг болоод ч тэрүү хэрүүл хийхтэй нухацтай. Харин Батчимиг, Бурмаа, оюун гэрэл, оюун нарын гишүүд илүү номын асуудлыг улс өртө хардаг гэж болно. Харин эми үйлдвэрт Эрдэнэчимиг гишүүн бэнт цочтой болсноос гадна тамхины хуулийг хамгаалж үлдэх гэж нэлээд зовсон нэг тамхины эмэгтэй тухай хуулийн үндсэн зорилттой бол бид нар биелүүлж байгаа гэж үзэж байгаа. Энэ маань өөрө дотоод орчинд дам тамхилтаа сурчсан сэргийлэх тухай хууль бүрий дотоод орчинд одоо тамхи татдаг хүний дэргэд байгаа тамхи татдаггүй хүн хортгоос урчин сэргийлэх тухай хууль. Тэгэхээр энэ хуулийн энэ заалт маш сайн хэрэгжиж байгаа гэдгийг би дахин давтаж хэлмээр байна. Та нар нэг 3 жилийн өмнөх байдалтайгаа ч юм уу 2 жилийн өмнөх байдалтайгаа нэг харьцуулж үзэх хэрэгтэй. Өнөөдөр дотоод орчинд тамхи татхаа Юрен бол баг бүрэн болсон байгаа. Ингиш нам дамсан бүлэг гихт хэмхтэй гişүүдээс ирэх чуулганд илүү их ажлын хүлээлт ирэгдэд бий. Гол нь ирчүүдийн сүудэрт бус шийдвэр гаргах төвшөнд ажиллаж байгаа гэдгээ илүү их ойлгож, нийгэм чиглэлсэн эмзэг асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй байна. Хаврын чуулганы сүүл хэсэгт унтаа байсан хэмхтэй гişүүд намрын чуулганаар илүү их сэрх болтгоо энд дэс уу юм аа. Наадам төгсөөр иргэдийн цагаан эдэний тэр дундаа сүү арины худалдаа авалт ихсдэг. Тэгвэл гадуур хэрэглэж айраа зөөвөрлөж байгаа хуванцар сав ихэвчлэн ахуйн зориулалттай байдгийг хэлж байна. Ийм савд хадгалсан сүү ариг нь хар туулаг Америкар хордсон байдгаас мэдрэлийн систем гимтэж бусад эд эрэгтэй уучлуулах эрсдэлтэй. Иймээс иргэд худалдаа хийхдээ айлуулах гарал үүслийн бичиг ямар савд зөөвөрсөн шалгаж авахыг сануулж байна. Сүү цагаан эдэ айраг авчирч зардаг 10-120 литрийн багтаамжтай 7 төрлийн хуванцар савнаас мэрэгжлийн алт эрхийн газар дээр зав шинжилсэн байна. Шинжилгээгээр хуванцар савд хадгалсан усандах амиакийн агуулмж стандарт заасан хэмжээнээс 27 дахин их гарч хадгалалт удаашрах тусам химийн бодисын шилжилт нэмэгдэж байгаа нь тогтоогджээ. Мөн хуванцар савд хадгалсан сүүндэх хар туулгын агуулмж стандарт хэмжээнээс 3-4 дахин арагндах 4.4 дахиих агуулмжтай гарсан байна. Иймээс савны доод тал байрлах гурвалжин тэмдэглэлийн доторх 2-4 гэсэн кодтай хуванцар савыг хүнсний зориултаар хэрэглэхийг багасгах 3-6-7 гэсэн тэмдэглэгээтэй болон тэмдэглэгээгүй хүнсний зориултын бос химийн бодис хадгалах зориулалттай хуванцар савыг хүнсний хэрэглээнээс хасахыг зөвлөлөө. Наадам болж хөдөө гадаанаас сүү цагаан айраг авчир зарах нь ихсдэг. Иймээс шилжилт хөдөлгөө ихсэн энэ үед иргэд өөрсдөө болзошгүй эрслээс хамгаалж гарал үүслийн болон шинжилгээний бичиг мөн ямар савд хадгалсныг шалгаж байж сонголтой байж худалдаа хийхийг сануулж байна.
Баяр наадмын үеэр хөдөө орон нутгаас сүүс цагаан хэдийн айраг бол нөлөөлөх хэмжээгээр орж ирдэг. За энийг бол сонгож хэрэглэхдээ бас нөгөө гарал үүслийн бичиг байна уугүй юу тийм ээ. За одоо ямар сав одоо суулга одоо энэ хүнсний зориултын сав суулга хэрэгжсэн байна гэдэг дээр нь бас тодорхой хэмжээнд бас хүмүүс өөрөө өөртөө хяналттай тухайн бүтээгдэхүүнийг зөв сонгож хэрэглэх шаардлагатай гэж хэлэх. Чухал зүйлсд нийтлэг бол одоо нөгөө хүнсний зориултын бос юм химийн бодисын зориултаа хонцор савыг бол хэрэгжлээ хэрэгжилж байгаа. Савны хэрэглэн дээр ягаад гэвэл химийн бодис тухайн хүнсний бүтээгдэхүүн шилжилт байгаад байгаа гэдэг нь тогтоогдсон учраас цаашдаа ер нь ийм зориултын бос хонцор савд хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэхгүй юм аа. Тэгэхээр цаашдаа бол энэ дээр бол хүмүүс одоо энэ хэрэглэн дээр энэ ямар савд хадгалсан бүтээгдэхүүн байна вэ гэдгийг ер нь үзчихэж сонгож одоо худалдаж авах хэрэгтэй шүү. Хүнсний зориултаа савны тэмдэглэгээ нэг болон таваар төгсдөг байна. Иймээс аль болох хүнсний зориултаа савд хүнсний бүтээгдэхүүнээ хадгалж хэрэглэх мөн худалдаанаас хүнсний бус сав зөвөрүүлсэн зүйлийг худалдаж авахгүй байхыг сануулж байна. Манай улсад хуванцар сав багла бодлын үйлдвэр байдгүй. Эмтлийн импорт хариуцсан нэгдсэн сүлжээ байдаггүй. Мөн хуванцар савд мөрдөх стандарт журам модоогоор байхгүйгээс хэрэглэнээс хасаагүй гэсэн юм а. Иймээс иргэд дур зоргоороо хямдхан савын сонгож авчирдаг нь ихэвчлэн хүнсний бус зориултаа байгааг мэрэгжлийнхэн хэлж байна. Химийн бодис хадгалах ахуйн зориултаа савд хадгалсан хүнсний бүтээгдэхүүнээс боч хүний бие хорт бодис хуримтлагдсан мэдрэлийн системийг гэмтэх бусад эд эрэгтэн өвчлүүлэх эрсдэлтэй. Иймээс иргэд өөрсдөө эрүүл мэндийг хамгаалж хүнсний бус зориултанд тээвэрлэж хадгалсан айраг сүү цагаан эдэг авахгүй байхыг сануулж байна. Инвес Нарангу. Наадмын бэлтгэл ажил хийгдэж байгаа энэ өдрүүдэд зарим нэг үйлчилгээний ачаалал нэмэгдэж үн өсдөг шиг бий. Жил жилийн наадмаар үн ханшаа тэнгэрт хадаадаг автомашины худалдаа хэвээр байна. Харин хоньны хувьд мөн л өссөн үнээр иргэдийг залхаж эхэлсэн. Тэгвэл автомашин угаалгын газруу саршны үеиг бодвол харьцангуй ачаалал багтай. Үнийн хувьд ч өөрчлөлт ороагүй байгаа бол Монголд ял гутлын худалдаа захиалаг ачаалал ихтэй байна. Баяр наадмын сезон орсон энэ өдрүүдэд Монголын уламжлалт дээл хувцас хонь автомашины худалдаа автомашин угаалга төвний худалдаа хамгийн их ашиг орлого олж байна. Мэдээж цагаан сарын хэмжээнд худалдаадагдахгүй ч хилээ энгийн өдрүүдээс хэд дахин өссөн үзүүлэлттэй байдаг жишээ энэ жил ч хэвээр байна. Төрийн далбааг л гэхэд 1500-аас 30,000 төгрөгөөр худалдаалж байгаа бол худалдаа авалт хамгийн идэвхтэй байдаг үе нь 7-р сарын 8-наас 10-ны хооронд дээр нэмээд автомашины борлуулалт өсдөг хамгийн чухал үе бол наадам гэдгэн жилбэр батлагддаг. Хоньны тухайд хотын ойролцоох аймаг сумдын малчид хоньо баг хотоор нь тууж ирээд худалдаадад эхэлчихсэн. Үн ханшийн хувьд ч томоохон биш юм а гэхэд энгийн үеийнхээс өсөлттэй. Гэтэл өнгөрсөн хугацаанд төдийлөн асуудал болдгүй байсан автомашин угаалга наадмын үеийн ашиг орлого ачаалал ихтэй үйлчилгээнд багтаж байна. Цагаан сарын үеэр бол автомашин угаалгын үн ханш эрс өсөж иргэдэд сар шинээр автомашины угаалгаад цэвэрхэн машинтаа золгоё гэж боддогос цагаан сарын өмнөх 2 өдөр битүү очирлож энгийн үеийнхээс хэд дахин өссөн үнээр угаалгадаг. Тэгвэл наадмарч мөн адил автомашинаа угаалгаад баярлчихыг гэсэн бодолж жолооч бүрийн толгойд эргэлдэж автомашин угаалгын газрууд ч энэ үеийг ашиглаад үнээ нэмчихдэг жишээ бий. Харин энэ жилийн наадмаар автомашин угаалгын газрууд хэр ачаалалтай байгаа талаар сурвалжлага бэлтгэхэд ачаалт ерөнхийдөө бага талдаа үн ханшийн хувьд ч өөрчлөлт ороагүй байгаа гэлээ. Наадмд өгч байгаатай холбоотой нэг өсөд байгаа юм бол байхгүй шүү дээ. Ер нь маах бол хүн хүч сайтай ажилладаг. Өдөржинд 15-18-аас 25 хүн ажиллаж байна. Ба 24 цагаар ажиллаж байгаа. Одоо ямар ч үйл дэрсэн очрод байх. Нэг машин дээр 3-аас 4 хүн орж байгаа. Тэгээ ийм тохиолдолд очр мочр гэдэг тохиолдлыг үүсэхгүй. Удлахад 20-аас 30 минутын дотор гарна шүү дээ. 6-6 гаргаар. Аа тэгээ бүр үнэхээр яарамгүй ажилтаа явьж байгаа бол энэ уурын угаалга руу орж олж байна. Очр ихтэй. Очр мочр гэдэг юм байхгүй 2 хэмжээ орж байгаа шууд. Тийм үү. Үний үйлдэл жижиг зэрэг 14,000 угааж байна. Жип 17,000 угааж байна. Харин дараагийн ачаалалтаа үн ханшин нэмэгддэг үйлчилгээ бол Монгол дээлийн худалдаа захиалга. Дээлийн тухайд нарантуу захын ханшаар бол 120-аас 300 мянга орчимд худалдаадагдж байгаа бол зарим нэг томоохон салооны хувьд 250 мянгаас 1 сая төгрөгийн хооронд худалдаадагдж байна. Мэдээж иргэд өөрсдийн сонголтоор бараа бүтээгдэхүүнээ хаанаас худалдаж авах нь эрхийн асуудал. Ямартаач наадмын үеэр ачаалал нэгсдэг дээлний захиалга, автомашины худалдаа, автомашин угаалга, хонь тугны худалдаа идэвхтэй явагдаж байна. Тэгэхээр наадмын өдрүүдээр иргэд ачаалал эсвэл үн ханшийг өмөртөн зөвхөн баярлах хүсэлтэд автаж үнийн өсөлттэй бараа бүтээгдэхүүнийг худалдаа авдаг байдал энэ жилч мөн хэвээр үргэлжилж байна. Эндээс соёлмаа. Үндэсний их баяр наадмын хамгийн гол зөөг бол хуушур. Жил бүрийн баяр наадмаар хуушур хорхогдсон
зэрэгээс хордох байдал мэрсэр гардаг байна. Тиймээс нийт иргэдийн зөвшөөрөлтэй цэгээс наадмын хуушраа худалдаавч өөрсдөө эрсдэлд оруулахаас урьдчилан сэргийлэхийг сануулж байна. Энэ жилийн хувьд нийт 900 орчим хувь хүн аж ахуй нэгжид хүнсний төрлийн үйлчилгээ үзүүлэх тусгай зөвшөөрөл олгосон. Тиймээс шаардлагатай гэж үзвэл үйлчлүүлж байгаа газрынхаа тусгай зөвшөөрлийг шалгаж асуудал гарсан тохиолдолд мэрэгжлийн байгууллагуудад яаралтай хандахыг зөвлөж байна. Удахгүй болох гэж байгаа үндэсний баяр наадмыг хууш өргүүгээр төсөөлөхийн аргагүй хүйд олон удаг төв цэнгэлдэх хүрээлэн зэрэг газруудад хамгийн их гүйлгээтэй барагаар тодорсон энэ бүтээгдэхүүний чанар аюулгүй байдал дээр мэрэгжлийн байгууллагууд анхаарч ажилдагч зарим тохиолдолд нохоон болон мууцсан махаар хууш өргө хийсэн зөрчил мэрсэр гардаг байна. Үүнээс гадна стандартын бус орчин нөхцөлд хийсэн бүтээгдэхүүнийг гар дээрээс худалдаа авч идэж байгаа иргэдийн буруу байгааг ч үгүйсэхгүй. Наадмын өдрүүдэд иргэд та бүхэн аль бие осны бүртгэл зөвшөөрөлтөй хууш өргөний төгөөдөр үйлчлүүлж гарч болзошгүй эрсдлээ сэргийлэхийг уриалж байна. Энэ жилийн хувьд хүнсний худалдаа үйлчлэгээ эрхлэх 900 орчим зөвшөөрөл олгосон. Энэ өнгөрсөн оныхоос 200 зөвшөөрлөөр нэмэгдсэн юм. Тухайн зөвшөөрөл авсан иргэн аж ахуй нэгж байгууллагуудын хувьд бүгд стандартын шаардлага хангаж, эрүүл ахуй чанарын шаардлагад нийцсэн хэмээн үзэж байгаа гинэ. Тиймээс эдгээр зөвшөөрөлтэй зүгүүдээр үйлчлүүлэхийг мэрэгжлийн байгууллага сануулж байна. Харин хаана бэлтгэгдэж хийгдсэн мэдэгдэхгүй явуулын гар дээрээс худалдаалагдаж байгаа хүнсний бүтээгдэхүүн хууш үр зэргийг авч хэрэглэхгүй байхыг эмч мэрэгжлтнүүд сануулж байна. Тэгвэл хүнсний баталгаатай одоо бүтээгдэхүүнийг одоо сонгож одоо хэрэглэх шаардлагатай. За их хэмжээгээр бол хоол хүнсийг одоо хэрэглэнтэй холбоотойгоор одоо бас энийг маргааш нь хонуулаад ч юм уу тийм ийм одоо хэрэглээ бол мөн одоо энэ хоол хүнс дээр дамжих энэ холбоорыг үүсгэх юм эрсдэлтэй гэдэг. Тэгэхээр ерөөсөө одоо бага хэмжээгээр дандаа одоо ийм шин хоолыг бол ард өмнө одоо өгж явах шаардлагатай. Өнгөрсөн жилүүдийн баяр наадмаар олныг хамарсан хоолны хордлог гидсний өвчин гарч байгаагүй гэдгийг хэлж байна. Харин баяр наадмын сүүлийн өдрүүдэд энэ төрлийн өвчний дуудлага нэмэгдэх хандлагатай байдаг юм. Учир нь наадмын өдрүүдэд бэлтгэн хүнсний бүтээгдэхүүнээ олон хоног хадгалсны улмаас гидсний өвчин үүсгэх хордлог болох магадлал өндөр байдагтай холбон тайлбарлаж байна. Тиймээс хурдан муудах магадлалтай хүнсний бүтээгдэхүүнийг тэр даруйд нь хүнсэндээ хэрэглэхээс гадна бусад бүтээгдэхүүний хадгалтын горимыг чанд мөрдөж ажиллах шаардлагатай хэлж байна. Наадмын эхний хоёр өдөр бол харьцангуй бол өвчтөл гайгүй байдаг. Яа тэгэхээр нөгөө шинэ бүтээгдэхүүнүүд маань эхэлж хэрэглэгддэг. За тэгээд 12, 13, 14 гээд ирэхээрээ нөгөө авсан бүтээгдэхүүнүүд чинь одоо хуучраад тийм ээ бас зөв буруу хадгалтын хэм буруу байх юм бол бас эргээд өвчин үүсгэх одоо нөгөө өвчин үүсгэгчээр бохирдох эрсдэлтэй болсон байж дээ. Тэгэхээр одоо сүүлийн өдрүүдэд илүү бас их анхаарах шаардлагатай. Ер нь бол хүнсний бүтээгдэхүүн аль болох дандаа өдөр болгон шинийг хэрэглэх л Ирж буй баяр наадмаар эрүүл мэндийн асуудлыг дор бүрнээ сахин хамгаалж эмч мэрэгжлтнүүдийн заавар зөвлөгөөг дагаж мөрдхийг сануулъя. Хоолны хордлого бол дэлхийн нийтэд түгээмэл ажиглагддаг амьд хүрэх аюултай өвчин. Тиймээс худалдаа авч хэрэглэж байгаа болон өөрсдөө бэлтгэн хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүнийхээ чанар стандартад сайтар анхаарч наадамлахыг зөвлөе. Эндээс эрдэнэ. Баяр наадамтай холбоотой нийслэлж 900 аж ахуй нэгж худалдаа үйлчлэгийг эрхлэх зөвшөөрөл авсны дийлэнх нь хүнс нийтийн хоолны чиглэлээр юм байна. Сүүлийн жилүүдээс наадмын талбайгаас авсан хуушир хүнсний бүтээгдэхүүнд хордох байдал багассан, өнгөрсөн жил хордлого гараагүй хэлж байгаа юм. Гэхдээ эрсдлээ сэргээлж мэрэгжлийн хяналтын байцаагчнаар наадмын өдрүүдээр хяналт тавьж хүүд олон худаг төв цэнгэлдэх хүрээлэнд явуулын хоёр шинжилгээний лаборатори ажиллах юм байна. Үндэсний хэмжээнд баяр наадам тэмдэглэхэд 2 хоног үлдээд байна. Тэгвэл төв цэнгэлдэх хүрээлэн болон хүйтлэн худагт хөдөлთა үйлчилгээ эрхлэхээр нийслэлийн хэмжээнд 900 аж ахуйн зөвшөөрөл авчээ. Үүний дийлэнх нь хүнсний худалдаа болоод нийт олонний чиглэлийн зөвшөөрөл гэдгийг мэрэгжлийн хяналтын хэлж байна. Хэдийгээр хараа хяналтан дор шаардлага ангасан газруудад зөвшөөрөл олгосон ч уурын дулааны удирдал хүнсний бүтээгдэхүүн ялангуяа бэлэн болон мах махан бүтээгдэхүүн амархан мууддаг иймээс иргэд аюулгүй байдлаа хангаж үйлдвэрлэсэн онсаар хадгалалтын горим гэрчлэн зүйлсийг судалж худалдаа хийж сонголтоо их хэрэгтэй гэлээ. За нийслэлийн хэмжээнд бол нэг 900 орчим аж ахуй нэгжт одоо гадуур худалдаа эрхлэх зөвшөөрөл олгож байгаа. За үүний ихэнх нь бол одоо хүнс нийтийн хоолны чиглэлээр бол энэ зөвшөөрлийг олгож байгаа. За энэ тал дээр бол нийслэлийн захирагчийн ажлын алба, за мэрэгжлийн хяналтын байгууллагаас олон улсын дотоодын одоо стандарт шаардлагыг хангасан ийм иргэн аж ахуй нэгжт бол энэ зөвшөөрлийг олох чиглэлээр бол хамтран ажилласан байгаа. Яг энэ дулааны үйлдвэрлэлд за яг ингээд тээвэрлэлд хөдөлгөөн идэвхтсэн үед бол хүнсний аюулгүй байдал галдагдах нь их байдаг. За ялангуяа нэмэх 4 градусаас дээш орчинд бол одоо хадгалагдсан хүнсний бүтээгдэхүүн бол одоо аюулгүй байдлын түвшин их өндөрсдөг. За тэр дундаа манайхан одоо их хэргэлдэг айрг цагааны асуудал байна. 7-р сарын
Эрэгдэг соён гэгээр үлхүүлсэд гар бие оролцсон нийгмийн сайн сайхан муу мухаг илтгүү бүхэл мэдээ мэдээллийг бэлтгэн хүргэж байдаг хэвлэл мэдээллийн салбарт өнөөдрийн байдлаар 500 гаруй байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Харин 500 гаруй байгууллага үйл ажиллагаагаа явуулж байгааг их тоо баримт гарсан хэдий ч энэ тоо хилбэлцэж байдаг байна. Тухайлбал нэг жилдээ 50 гаруй хэвлэл мэдээллийн хэрэгсэл үйл ажиллагаагаа зогсоож байгаа ч мөн тэр хэмжээгээр үйл ажиллагаагаа эхлүүлж байдаг байна. Тэгвэл өнгөрсөн хугацаанд сонин болоод радиогийн топорч байгаа бол телевизийн тоо өссөн хэвээр байгааг энэ жил гэхдээ шинээр 10 телевиз үйл ажиллагаагаа явуулж эхэлснээс харагдаж байна. За жилдээ 50 гаруй мэдээллийн хэрэгсэл шинээр тогтсож яхад мөн 40 гаруй хэвлэл мэдээллийн хэрэгсэл шинээр гардаг юм уу? Энэ хөдөлгөөн бол асарх байгаа. За өнгөрсөн жилийн хувьд бас нэг ажиллагдсан зүйл бол ерөнхийдөө телевизээс бусад мэдээллийн хэрэгслийн буурах мэдээллийн хэрэгслийн тоо буурахын хандлага бол ажиглагдаад эхэлсэн. Сонины хувьд 8.8% буурсан, сэтгүүлийн хувьд 1% буурсан, радиогийн хувьд 14.3% буурсан. За харин телевизийн хувьд 7.6% өсөлттэй байгаа гэсэн
дөнгөн харж байна. Хилвээцийн тоо хэдий өсөж байгаа ч ашиглалтын цаг багассан байна. Тэгэхээр үзэгчид хэдий электрон мэдээллийн хэрэгслийг төлөхөө сонирхож байгаа ч интернет орчноос дийлэнх мэдээлэл авдгаас телевизийн ашиглалтын цаг багасаж байгаа маа. Гэхдээ телевизийг бүх насныхан үзэж байгаа бол интернетээс мэдээлэл авагчид 35 хүртэлх насныхан байдаг байна. Цаашлаад сонин сэтгүүлийг 30 минутаас 1 цагийн хугацаанд уншиж мэдээлэл авдаг бол телевизийг 2-4 цаг үздэг, интернетэд 1-4 цаг сууж мэдээлэл авдаг нэ. Бүртгэлтэй эрүүл мэндийн байгууллагаас идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгааг хичнээн байна вэ гэж хувьчлаад харахаар за 97 онд болохоор 17% нь идэвхтэй үйл ажиллагаа явуулж исэн. За 2013 онд болохоор 13 нийт бүртгэлтэй эрүүл мэндийн байгууллагын 13% нь идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь манай судалгааны дүнгээр харагдсан. За 99 онд болохоор нийт эрүүл мэндийн хэрэгслийн 61% нь сонин эдэлж исэн. За тэгвэл 2013 онд одоо сонины эдлэх хувь буураад 28% төрсэн байна. За сэргээр радио телевизийн одоо эдлэх хувь болохоор нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл электрон мэдээллийн хэрэгслийн одоо өсөлт нэмэгдэж өсөлт хөвжл захтэл нэмэгдсэн гэсэн дүр зургийг харуулж байна. Харин өнөөдрийн байдлаар 123 сонин, 98 сэтгүүл, 142 телевиз, 72 радио 71 мэдээллийн сайт манад үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. NBS соёлмаа. Эрүүл мэндийн сайдын санаачлахаар Монгол улсын нийт хүн амын дунд эрүүл мэндийн давталцоог эхлүүлээд байна. Энэхүү арга хэмжээ хэрэгжүүлснээр иргэд өөрийгөө эрсдэлт өвчнөөс урьдчилан сэргийлэх дадал эзэмшгээс гадна өвчин эрт үед нь ойрлуулж эмчлүүлэх боломж нээгдэж байгааг нь. Иргэд олон нийтийн арга хэмжээнд идэвхтэй оролцсноор хүн амын дундх өвчлөл тодорхой хувар буурах эрэг нөлөөтэй гэдгийг эмч мэрэгжилтнүүд хэлж байна. Социалист нийгмийн үед хүн амын дунд орчин цагийн соёлч боловсрол ёсонд сурахын тулд соёлын давталцоог өргнүүлж байсан. Хуучин цагийн харанхуй бүдүүлэг хүмүүст хүн ёсоор амьдрах ёс суртахууныг зааж сургах зорилготой энэ хөдөлгөөний ачаар монголчууд хурдан хугацаанд соёлч боловсрол ёсонд суралцж байсан түүхтэй. Харин орчин цагт хүн амын дунд хамгийн ихээр тулгамдж байгаа асуудал бол нийгмийн эрүүл мэнд. Энэ салбарыг тойрсон элдв төрлийн хил ам их байдаг нь эрүүл мэндийн тогтолтой иргэн бүрт хүрч үйлчилж чадахгүй байгааг харуулдаг. Энэ байдлыг салбар хариуцсан дарга удирдлагууд ч гэсэн хүлэн зөвшөөрдөг тул эрүүл мэндийн сайдын санаачлагаар эрүүл мэндийн давталцоо нэртэй арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр болсон байна. Энэхүү арга хэмжээг авч хэрэгжүүлснээр иргэдийн эрүүл мэндийн боловсрол дээшилж халдварт халдварт бус өвчнөөс өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ хэрхэн аварч хамгаалах дадал зуршилд суралцах гинэ. Эрүүл мэндийн давталцооны гол үндсэн зорилго бол юуны өмнө бол одоо ард иргэдийнхээ эрүүл мэндийн байдлыг бэхжүүлэх. За ард иргэдийн эрүүл мэндийн боловсрол олгох энэ үйл ажиллагааг улам эрсэмжүүлэх. За тэгээ ард иргэдэд бол одоо эрүүл зан үйлийг төлөвшүүлэх, эрүүл урт удаан амьдрах энэ одоо үйл ажиллагааг одоо бий болгох ийм үндсэн зорилттой. Энэхүү үйл ажиллагааны зорилт нь нэг иргэнд 1000 төгрөгийн төсөв санхүүг шийдэж өгсөн энэхүү төсвөр аймаг дүүрэг бүрт хүн амын дундх эрүүл мэндийн үйлдэл шинжилгээ, сургалт сурчлагыг хийхээр төлөвлөж байгаа гинэ. Өнөөдөр Баянзүрх дүүргийн соёлын давталцооны нээлт болж тус дүүргийн 400 орчим иргэн өглөөний наранд 3 км орчим алхах хийсэн байна. Энэ нээлтийн дараагаар танхимын сургалтууд эхлэхээс гадна бодит үйл ажиллагаануудыг зохион байгуулан ажиллах гинэ. Энэ эрүүл мэндийн давталцооны арга хэмжээний үр дүнд бол тэр амьдралын буруу хөвчлөөс үүдэлтэй өвчин эмгэгийг л одоо багасгах ийм зорилготой. Тэгэхээр энэ амьдралын буруу хөвчлөөс үүдэлтэй халдвар тус өвчин эмгэг гэдэгт бол тусдаа даралт ихсэх эмгэг тэгмэ зихрийн шизэн за тэгээд осол гимтлүүд хор тавдар уучгийн янз бүрийн ахлах өвчин зэрэг ийм өвчнүүд ордог. Тэгэхээр энэ эрүүл мэндийн одоо давтцоог захаан байгуулж одоо өрх бүр иргэн бүрийг энэ одоо эрүүл зан үйлийг төлөвшүүлэх 21 дадлыг эзэмшүүлснээр саяны дурдсан одоо энэ одоо халдвар тус эмгэгүүд бол эрс одоо багасгах. За энэ халдвар тус эмгэгийг үүсгдэг эрсдэлт хүчин зүйлийг бол зүйлүүд бол эрс багасгах. Ийм одоо учиртай хүн бүрийн эрхэмлэн амьдгнаж явах хамгийн өнөө зүйл бол эрүүл мэнд байдаг. Тиймээс гэртээ өвчнөө чагнаж суухын оронд салбарын яамнаас авч хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийн довтлогонд идэвхтэй хамрагдаж өөрөө өөрийгөө эрсдлээс авраа хамгаалахыг уриалж байна. Эндээс Эрдэнэ. NBS News мэдээллийн хөтөлбөрийн өдрийн дугаарыг төрөөд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан үзүүлэгч та бүхэнд баярлалаа. Ээлжид мэдээлэл хэрэгэн уулзлаа. Баярлалаа.